Асууна асуу. Би уг нь Болдоотор үлээ. Хар тэмцэгттэй юу газрын дарга нь тасгийн дарга Болдоо тий. Хин гинэ? А товд орж. Товд орж хурандаа одоо бол их хурлд үгээ хэлмээр байхгүй юу? Энийг л бид нар хүсээд байгаа юм л та. Бот байдлаа ярмаар байна шүү дээ. Тэгээ дээр нь энэ цагдаагаас салга гэдэг байгаа нь цагдаагийнхан бол хуучин хулгайч нар мэдээлэгч байсан бол одоо хар тамхичид мэдээлэгч болцсон. Хамгийн буруу хүмүүсээ мэдээлэгчээр авч байгаа. Хар тамхичдын толгойг илээд мэдээлэгч болгох юм бол энэ үндэст нь сүрэн шүү. Энэ дээр цагдаагийн дарга нар онцгой анхаарах хэрэгтэй. Хар тамхичдыг бол ямар цагдаагийн офицертай харилцаанд оруулж ерөөсө болохгүй. Толгойг нь илээд явуулахаар тэд нар чинь хаан хатан болцоод байна.